бидэнд олгосон танд баярлалаа. Мэдээ өргөлж байна. Зоонозын өвчин судлалын үндэсний төвд холбооны бүгдийн амт гэрмэн улсын Бундесвергийн микробиологийн хүрээлэнтэй хамтран зоонозын халдвар төвчний тухай туршлагыг манай улсын хөдөө орон нутгийн эмч нартаа солилцсон цаашид энэ төрлийн өвчний судалгаа хийж хэрхэн хамтран ажиллах талаараа сургалт зохион байгуулсан байна. Энэ хуралд холбооны бүх найрамдах Герман улс, Казахстан, Тажикстан, Монголын мэрэгжлийн байгууллагын мэрэгжилтнүүд оролцож, зоонот өвчний бодит байдал, судалгааны үр дүн хэлэлцэн, өвчний оншилгоо эмчилгээний шинэ арга технологи нэвтрүүлэх, биохамгааллын асуудлыг сайжруулах чиглэл, хамтран ажиллах төслүүдийг хэрэгжүүлэх чиглэлээр тодорхойллоо. Энэ нь одоо Монгол зохион байгуулагчнараа манай одоо илүү олон мэрэгжилтнүүд, ялангуяа өвдөөр нутгийн салбар төвүүдийн одоо мэрэгжилтнүүдийг хамруулж дэлхийн нийтэд одоо зоонозын гаралтай халдвар төвчний төлөв байдал ямар байгаа юм. Энэ оншилгоо ажиллагаанд хэрэгжилж байгаа сүүлийн үеийн технологиуд юу байгаа юм. Тухайн одоо төс нутгийн ижил төвчний үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын хөгжлийн түвшин ямар байгаа юм. Цаашдаа бид одоо энэ чиглэлээр ялангуяа оншилгоо эмчилгээний асуудал, бие аюулгүй байдал, био хамгааллын чиглэлээр эдгээр орнуудтай одоо хэрхэн хамтарч ажиллах вэ гэсэн энэ чиглэлээр тогтоож байгаа их үр дүнтэй сайхан сургалт болж байгаа. 2009 оноос холбооны бүгд найрамдах Герман улсын Бундесвергийн микробиологийн хүрээлэнтэд харуган тахал хачгаар дамжих халдварын судалгаа хийж хамтран ажиллаж эхэлсэн байна. Хамт ажиллагааны хүрээнд өнгөрсөн 4 сард Тажикстан, Казахстан улсуудад зоонот зөвчний халдвар урьдчилан сэргийлэхэд хамтран ажиллах чиглэлээр сургалт семинаруудыг зохион байгуулсаар иржээ. Нийслэлийн 15 дугаар сургууль дээр гарсан сүрэгийн өвчний дэгдэлттэй холбоотойгоор эрүүл мэндийн сайд саран гэрлийг огцрохыг шаардан арчсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөлөөс жагсаал цуглаан зохион байгуулсан байна. Эрүүл мэндийн яамны гадаа жагсан иргэд сайд мэрэгжлийн хүн биш учраас сүрэг ердийн өвчин мэтээр ярьж байна. Эрүүл мэндийн салбар өнгөрсөн хугацаанд олсон ололт амжилтаасаа ухарч олон өвчлөл нэмэгдэж байгаа тул салбарын сайд ёссон хариуцлага хүлээн сайн дураараа огцрох ёстой. Огцор хэмээн хариуцлага шаардсан байна. Африкийн орнуудыг сүрэгийн голомт болсон хөгжил буурай гэж ярьдаг байсан бол өнөөдөр монголчууд тэдний хэмжээнд очлоо. Эрүүл мэндийн салбар сүүлийн 20-30 жилийн ололт амжилтуудаас авахурж ичгүүртэй байдалд хүрлээ. Монгол улсын эрүүл мэндийн маш олон үзүүлэлт дэлхийг зочрох хэмжээнд хүрээд байна. Манай улс хорт хавдрын болон цус харвалтын гаралтай нас баралтаараа дэлхийд нэгт орчихсон. Дээр нь сүрэгийн өвчлөл нэмэгдэж байна. Сүрэгийн өвчлөлөөр дэлхийд 39 тэрэмблэгдэж байсан бол саяын маш том дэгдэлтийн дараа эхний 10-т орох аюул байна. Эдгээр хариуцлагагүй байдал эрүүл мэндийн сайдын огцрох шалтгаан хэмээн ардчилсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн дарга эрүүл мэндийн дэд сайд асан амар санаа онцоллоо. Сүрэгийн өвчний дотор нь олон ангилдаг, далд сүрэг, идэвхтэй сүрэг, олон юм дасалтай сүрэг, тэгээд маш олон юм дасалтай сүрэг гэж хуваадаг. Одоо тэр сургууль дээр илэрсэн байгаа шинжилгээ бол далд сүрэг гэж ойлгож байгаа. Далд сүрэгтэй улсуудын 10-20% нь бол идэвхтэй сүрэг рүү шилжчихсэн статистикийн тоонууд байдаг. Тэгэхээр зэрэг 500 хүүхэд одоогийн байдлаар далд сүрэгтэй байгаа. 500 хүүхдээс нэг дунджаар 50-аас одоо 100 хүүхэд бол бас идэвхтэй сүрэгээрөө шилжих юм аюултай гэж үзэж байгаа. Тэгээ одоо маш тэр сургууль дээр идэвхтэй сүрэгийн өвчлөл илэрчсэн байж байгаа. Тэгэхээр одоо энэ хүүхдүүдийг яагаад ингэж арга хэмжээ авалгүй уудсан юм бэ? 2016 онд сургуулийн насны хүүхдүүдэд далд сүрэгтэй гэдэг мэдээллийг гаргаад судалгаа гаргаад тухайн үед цогц цэцэг сайд болон саран гэрэл сайдад аль алинд энэ далд сүрэгийн асуудал нийслэлийн хүүхдүүдийн дунд аюултай хэмжээнд байна гэж сануулсан байтал далд сүрэг эмчлэхгүй байсаар одоо идэвхтэй сүрэгийн асуудал гарч ирлээ. Тийм учраас энэ дээр хариуцлага хүлээж нэгдэд огцрооч улс төрийн одоо ёс зүйн болон улс төрийн хариуцлага хүлээж огцрооч гэдэг асуудлыг тавьж байна. Сүүлийн жилүүдэд хүүхэд сүрэгээр өвчлөх тохиолдол болон иммун дасалтай сүрэгийн өвчлөл нэмэгдэж байгааг нь энэ нөхцөл вакцины найдвартай юу? Сүрэгийн иммун чанар хангалттай юу гэдгийг эргэн харах шаардлагатай. Гэтэл яагаад яам энэ асуудалд анхаарлаа хандуулахгүй байна? Салбарын яам эдгээр асуудлаар судалгаа хийгээд ард түмэнд дүнгээ тайлгнах хэрэгтэй байна гэж жагсаалт оролцогчид үзэж байна. Сүрэгийн халдвар дэгдсэн газарт байгаа иргэдийн 80% нь халдвар авч 10-аас доошгүй хувьд нь өвчлөл илэрдэг байна. Одоо тэр сургууль ер нь бол халдвар тархсан бол тэр газар бол 80% нь халдвар авсан байдаг. А 10-аас доошгүй шиг илэрдэг. Тэгэхээр би бол 15 дугаар сургууль битгий хэл хамгийн дүүргийн тэр орчмын амьдарч байгаа хүн ам сургуулиуд дээр халдвар авсан хүний тоо бол дорхойж 80% байгаа болов уу гэж харж байна. Удахгүй хүүхдийн баяр болох гэж байна. Гэтэл Монголын хүүхдүүдэд баярлах шалтгаан алга. Үе тэнгийнх нь найзууд нь сүрэгийн халдвартай өвчлсөн байгаа энэ нөхцөлд яаж баярлах юм бэ? Тиймээс сайд хүүхдийн баяраас өмнө ёс зүйн хариуцлага хүлээн чаддаг хүнд ажиллаа өгөөсэй гэж жагсаалт оролцож байгаа эцэг эхчүүд өгүүлж байгаа юм а.
Амдалтрын ханш айгүй бол 30,000 төгрөгт хүрхнэ. Ингэж гавьяд эдийн засгч Монгол Улсын ерөнхий сайдын Бямсрунга ярьж байна. Монгол Улсад мөнгөний бодлого байхгүй, мөн Бямсрунга дүгнэж байгаагаар мөнгөний бодлого байхгүй болсон гэж хэллээ. Ханш 2500 дээр тогтох болов гэсэн алдчихлаа л да. Айгүй бол 30,000 хүртэл өсгөл юм шиг байна. Анх 2013 онд л 1500 хүрэхт нь тогтоож болох байсан юм. Зол жаргал алтан хуйг хоёр ханшаа алдсанаар Монголын эдийн засагт үнэхээр том дарамт бий болгосон гэлээ. Ер нь бол Монголд нэгдсэн бодлого гэж байхгүй. Их хурл нэг өөр, засгийн газар нэг өөр, Монгол банк бас нэг өөр бодлоготой. Сонгуульд өгөхөд ирэхээр засгийн газар баах мөнгө тараагаа тайна. Дараагийн засгийн газар нь мөнгөний ханшийн уналттайгаа золгоно. Одоогийн жишээ нь итгэлийн зээл өгье гэд яриад байна. Баах мөнгө тараачхад сонгуулийн дараа дахиад л инфляц үүснэ. Тэгэхээр Монголд мөнгөний нэгдсэн бодлого байхгүй. Сонгуулийн химэлтэд мөнгө тараатал гэж байна. Түүнийг дагаад инфляц өснө. Ингэж гавьяат эдийн засагч харж хэлж анхааруулж байна. Мэргэжлийн хүний оюунаар харахад их хурл дээр мөнгөний бодлого ярьж байгаа нь ямар мэрэгжил мэдлэг боловсралтай хүмүүс цуглчхаад юу ярьж байгаагаа мэддэг ч юм уу үгүй ч юм уу л гэж харагдах. Энэ байдал зөвхөн мөнгөний бодлого дээр ч бус бүх асуудлаар гişүүд хий мэдэмхийрнэ. Мөнгөний бодлоход алт холбоорлолт их нөлөөтэй. Энэ асуудлаар Бямсрунгаа хэлэхдээ хэрэг хүсвэл нинджа маягаар эсвэл аж ахуй нэгж болоод ч алт ухаж болно. Гагцхуу хашаанаас гарахдаа бүх алтаа Монгол банкндаа тушаах хэрэгтэй. Үүн дээр зарим талаараа захиргааттын арга хэмжээ авсан ч болно шүү дээ гэж байгаа юм а. Энэ нь аж ахуй нэгжүүд хувь хүнийг алт ухахыг нь хориглохгүй, алтаа авах тэгээд тушаал гэж байгаа юм. Түүнчлэн тэрээр гаднаас бонд гаргаад зээл авчхаад түүнийгээ валютын нөөцтэй болсон гэж олон түмэнд ухуулах нь маш буруу. Баяр Цайхан Монгол банкны ерөнхийлөгч болмогцоо валютын нөөц 1.3 тэрбум ам доллар байна гэд мэдгдсэн. Ардчсан нам ардын намынхан гэд олон хүн дургуйцсан дээ. Үннийг л хэлсэн шүү дээ. Хүнээс зээл авчихсан зээлээ төлөх гэж байгаа хүн чинь валютын нөөцтэй гэж хэлээд байж болохгүй биз дээ гэж байна. Профессорын хүүхдэл профессор, сайдын хүүхдэл сайд болдог нийгмийг бид хүссэн гэж юу гэсэн гарчигтай нийтлэл хэвлэгдэжээ. Суур боловсролын ялгаатай байдлыг бууруулахгүй, арилгахгүй байх нь нийгмийн давхаргад өөрчлөлт орж чадахгүй л гэсэн үг. Профессорын хүүхэд профессор л болдог, өнгөлөгчийн хүүхэд өнгөлөгч л болдог. Хэрвч малчин хүний хүүхэд болвол малчин л болно. Ийм байдал үүснэ гэж эдийн засгийн ухааны доктор профессор Отгон Төгс Icon Цэгэмийн сайтын гурван яриа ярилцханд оролцохдоо хэлсэн байна. Гэтэл малчны хүүхэд малчин болох нь яагаад суур боловсролын ялгаатай байдлыг бий болгосон гэж үзэж байна вэ? Малчны хүүхдэд суур боловсрал байхгүй гэж юу? Дарсны үйлдвэрлэл, бяцлагны үйлдвэрлэл эсвэл ойдлчин. Эдгээр мэрэгжлүүд үе дамжин зөвхөн бараг үр хүүхдэд нь өвлөгдөж, улам боловсронгүй болж хөгжиж, одоогийн томоохон аж үйлдвэрлэлийн салбарыг барууны гих орнуудад гэлгүй хаасайгүй бий болгосон. Дарс үйлдвэрлэл гэдэг нь үндсэндээ газар тариалан эрхэлж, эцсийн дүндээ бэлэн бүтээгдэхүүн гаргагч бас үйлдвэрлэгч билээ. Уг үндэс нь газар тариалан буюу эцэг өвгт нь тариаланч байжээ гэсэн үг. Өөрсдөө ч тариаланчд. Тэгвэл дэлхий тэр чигээрээ л өөрийн сурсан эрдэмээ үр хүүхдтэй өвлүүлэн суулгах нь буруу гэж юу? Магадгүй өмгөөлөгчийн гэр бүлд төрсэн эмчээс хуйлчиг илүү үе дамжсан учраас химэн хүмүүс итгэдэг нь хаанч байх. Тэгвэл профессорын хүүхэд эцэг гхийн ширийг хатаавал сайн л байна. Малчин хүний хүүхэд малчин байвал тэр малчин айлын бүтээгдэхүүн л хуйлч эцэг гхтэй айлын малчин хүүхдээс илүү ихтгэл үнэмшил төрүүлнэ. Харин үр хүүхэд нь эцэг гхийн өв уламжлал мэдлэг мэрэгжлийг өвлөн авах сонирхол байх уу гэдг нь өөр асуудал. Хин нэгэн чи малчин байх нь ичгүүртэй хуйлч бол гэд сургаад өсгөл тэр сургаалыг дагах хүү олдно. Гэвч малчин гэдэг бол агуу боловсрал. Түүнийг унган багасаа эзэмшиж, байгалыг уншиж, мал аж ахуйгаа дөхнүүлж, амжиргаагаа залгуулж, бүр үр шимээр нь бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн нь мянгат малчингаар догтохгүй, манлаа уяач хинч болж болно. Жирийн сайхан малчинч байж болно. Мах, сүү, тэдгэрээс бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч болж болно. Довчгондоо бүх хүмүүсийг ялангуяа малчин гих сайхан мэрэгжлийг хүссэн хүн бүр дорн эзэмших нь юу л бол. Тэгээд ч өв уламжлалаа авч яваа малчдыг чиний хүүхэд малчин болох нь харамсалтай гэх нь бүр игдүү хөргөм санагдах. Нэгэн үе малчдыг дэмжих гээд хилгээлтийн илч малчд ч олноор төрж байлаа. Тэгээд муудаагүй. Харин зах зээлийн үед малчд гэлтгүй бүгд нийгэмдээ хэрэглээгээ олж эхэлж байна. Өв уламжилсан малчин боловсралыг бусад боловсралоос ялгах юм байхгүй. Харин малчдын хүүхдийг бичиг үсгтэй болгохоос эхлээд бүрэн бус дунд боловсрал эзэмшүүлэх нь чухал. Энэ талар харин Монгол улс бусад улстай харьцуулшгүй амжилттай яваа гэж судлаачид ярьж хэлдэг. Харин хүүхэд цаашдаа хэн болох нь хүүхэд эцэг эхийн хүчин чармаалтаас шалтгаална. Тэгээд малчин байна уу, хуйлч байна уу, бид бүгд нүүдэлчин ард түмэн.
Эрхэмдэгчдээ нь тэлэлцээ өнөөдөр мэдээлэл өгч байгаа. Эрүүл сургуульчлах сэтгүүл зүй гэж ихээр хэлсэн. Энэ хүрээнд зарим нь эрүүл сургуульчлах сэтгүүл зүй гэмт хэрэг эсвэл улс төрийн нийтлэл гэж ойлгох нь байдаг. Мөн нэг сэтгүүл чийдэгдэх хийчихдэгч юм биш. Гэвч энэ талаар Японы хэл мэдээлэл шинэ санаа өгч байна. Энэ мэдээлэл танд туслах болно. Хөх тойрог. Энэ бол хүний тухай, Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь, энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай үүлэхтэй, энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, түүхэнх сургуулийн амьд гэрч хүний тухай үүлэх. Хөх тойрог нэвтрүүлэг. Иргэн олгосон танд баярлалаа. Boeing компани Boeing 737 Max цагурын нисгэнгэснүүд техник шалтгаанаар сул зөксөнтэй холбогдуулан хятадын агарын тээврийн хамгийн том 3 компани нөхөн төлбөр шаардсан байна. 3-р сард Boeing 737 Max цагурын онгоц Эцэпт утасны дараа дэлхийн даяар ийм цагурын онгоцнуудын нислэгийг зогсоож эхэлсэн юм а. Энэ үед хятад улс хамгийн түрүүнд зогсоох шийдвэрийг гаргаж байсан юм. Air China, China Southern, China Eastern компаниуд онгоцнуудыг сул зохисоосны хохирол мөн шинээр захиалсан онгоцнууд хугацаандаа нийлүүлэгдээгүй улмаас гарсан хохирлыг багдуулахыг Boeing компаниас шаардажээ. Эчээбд болсон ослоор 157 хүний амь өргөцсөн. Үүнээс 5 сарын өмнө Индонезийн иргэн ойролцоо Lion Air компани Boeing 737 Max загварын онгоц осолдож 189 хүний амь өргөцсөн юм. Хоёр ослын шалтгааныг уг онгоцны автомат жолоодлогын програмд гарсан алдаанаас болсон гэсэн урьдчилсан дүгнэлтийг гаргаад байгаа. Өнгөрсөн 7 хоногт Boeing компани программын алдаагаа зассан тухай зарлсан. Одоо Америкийн нэгдсэн улсын агаарын тээврийн удирдах газраас зөвшөөрөл өгвөл Boeing 737 Max загварын онгоцнуудыг үйлчилгээнд дахин ашиглаж эхлэх юм. Гэхдээ Boeing компани олон улсын нислэгийн компаниудад 737 Max загварыг аюулгүй болсныг батлан харуулах хүндхэн сорилттой тулгараад байгаа юм. Өнөөдөр Америкийн нэгдсэн улсын Техаст агаарын тээврийн зохицуулагч байгууллагуудын олон улсын томоохон хурал эхэлжээ. Хурлаар хэлэлцэх гол сэдвүүдийн нэг нь Boeing 737 Max загварын онгоцны аюулгүй байдлын тухай асуудал яригдах юм. Техаст болж байгаа хуралд Их Британь, Герман, Хятад, Франц зэрэг дэлхийн 33 орны 57 байгууллага оролцож байгаа юм байна. Хятадын харилцаа холбооны Oppo компани шинэ гар утасны багцаа Лондонд танилцуулж эхэллээ. Шинэ багцад анхны 5G гар утас болох Renault 5G багцсан байна. Шинэ гар утас нь хэлийн чандын зах зээл нэвтрэх үе таалгыг энхүү нээж өгч байгаа юм а. Хятадын Oppo компани Британийн EE сүлжээний оператортой хамтран ажилладаг юм байна. Гард байрхад их хөвтөх юм. Үйл ялг голцомтгой болохоос програм хангамж нь маш сайн ажилладаг санагдлаа. Анхны сэтгэгдэл бол тун эрг байж шүү. Юун төрөнд надад дизайн нь таалагдсан. Панорам бэлэгдэлтэй маш гоё. Бас энэ утасны гадаад үзмж нь маш сайхан юм. Үнэн дээр загвараас нь бол өөсөв олдохгүй. Хүссэн бүхнийг багтаасан бүх юм байна. Oppo компани 2 жилийн өмнө дэлхийн шилдэг ухаалаг гар утасны 5 компани жагсаалтад багтжээ. Харин тус компани хувьд хэлийн чанддах гар утасны зах зээл дээр төдийлөн нэрд гараагүй боловч өрсөлдөөнт шинэ зах зээлд энэхүү брендийг таниулах амжилт төрхийг зорж байгаа юм байна. Бид өөрсөдөө ихтгэлтэй байна. Европын болон Их Британийн хэрэглэгчдийн сонирхлыг татахын тулд хүлээцтэй байх болно. Хамгийн эхлээд энэ брендийг маш сайн ойлгуулах Oppo-г аль болох олон хэрэглэгчдэд танилцуулах хэрэгтэй байгаа. Oppo компаниун крикетийн дэлхийн сумын төлөв тэмцээний албан ёсны түншээр ажилласан бол эрэх 7 хоногт Лондонд болох дэлхийн сумын дараагийн тэмцээнд түншийн хувьар нэрээ гаргахыг зорж байгаа юм байна.
Японд нийтлэлийн төлөө сэтгүүлчин аминд хүрсэн үйл явдал гарч байгаагүй юм байна. Энэ талаар Японы улстай 364 хилийн чандад 26 офистай Майничи Өдөртмийн сонны Хоккайдо мужийн салбарт мэдээний захирал ажилтай Нагая Сугиа ярьсан байна. Гэхдээ сэтгүүлчин бүтээлийн гол ёс зүй нь баримтлах, тулгуурлах ёстой гэдгийг, баримтан тулгуурлах ёстой гэдгийг Японд хатуу баримталдаг байна. Нийгэмд шударга хэсэг тогтохоор хувь нэмрээ оруулж байгаа нь сэтгүүлчийн үндсэн ёс зүй юм. Энэ бол зөвхөн Япон улс шүү. Тиймээс Японы ард иргэд хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн мэдээлэлд харьцангуй итгэдэг байна. Япон улс сонины тухай хуультайч зөвхөн телевизүүдэд дагаж мөрдөх журамтайг нь. Учир нь телевиз хэвлэл мэдээллийн хэрэгсэл дундаа олон нийтэд нөлөөлөх нь илүү байдаг. Японд сэтгүүлчдийн бүтээлийн гол ёс зүй нь баримтан дээр тулгуурлах ёстой байдаг. Бүх зүйл харагдаж байгаа шиг биш, сэтгүүлч түүнийг дахин нэгтлэх хэрэгтэй. Япон сэтгүүлчид туршлах хуримтлуулахыг шүн ажиллаж өглөөнгүү гэсэн утгаар хэрэгжүүлдэг. Шинээр сургуульд төгсөн сурвалжлагчийг эхлээд гэмтэрхийн мэдэн дээр ажиллаулж туршлагжуулдаг байна. Японд өнгөрсөн 10-20 жилийг бодоход эрин сурвалжлах сэтгүүлзэн бүтээл маш их гарахулсан байна. Майничи сонин хамгийн сүүлийн нэгэн эрин сурвалжлах сэтгүүлзэн бүтээл хийсэн нь олон анхаарлыг ихэд татсан байна. Дээр үд буюу дэлхийн 2-р дайны дараа Япон улсад сэтгцийн өвчтө хүнийг хүүхэдтэй болгохгүй генийг нь таслахын тулд мис тасал хийдэг нууцын зэрэглэлтэй хуультай байсан байна. Сэтгцийн өвчтө хөгжлийн бэрхшээлтэй хүнээс гадна зан авирын тоглолт, харгис хэрсгийн хүмүүс ч үүнд хамаардаг. Олон нийт энэ талаар бараг мэддэг байсан байна. Гэтэл 17 настай байхдаа хилмигдэж, хөнгөлөх мис тасал хийлгэж, дээр нь шоронд хоригдож байсан өдгөө 76 настай Кикё Кожиматай Майничи сонины сэтгүүлч уулзаж нийтлэл бэлтгэсэн байна. Тэр эрхэм өөрийгөө хохирогч болсон хэмээн үзэж, улсад зарг үүсгэж заргаа авч чадсан байдаг. Тухайн үед олон зуун хүн ийхүү хохирч байсныг хинч мдээгүй, мэдсэн ч хилдэг байсан байна. Японд сэтгүүлчдийн бичих сэдв чөлөөтэй. Зөвхөн баримтан дээр тулгуурлаж, юуны талаарч бичиж болно. Тэдний нийтлэл, ярилцлага, бүтээл ямар ч хууль дүрэмд захирагддаггүй. Нөгөө тэгээр Япон улсын сэтгүүлч бусад улсынхыг бодвол харьцангуй өөр. Мэдээний захирлыг Орсын албаны улсад сурвалжлагчаар ажиллаж байхад Путин эсрэг нийтлэл сурвалжлаг бэлтгэсэн сэтгүүлчд ихэвчлэн ямар нэгэн асуудалд ордог. Нэг хэсэг нь шоронд хоригдож, зарим нь амиг эрх мэдэлтэн биш хин нэгэн хөнөөж байсан удаатай байна. Сэтгүүлч бичсэн нийтлэл бүтээлийнхээ төлөө амиа алдна гэдэг байж боломгүй зүйл үүнийг төсөөлөхөд шийдсэн. Ер нь Японд нийтлэлийн төлөө сэтгүүлчийн аминд хүрсэн үйл явдал гарч иж байгаагүй байна. Эрхэм үзэгчдээ энэ бол Т2 телевиз танд өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг үзүүллээ. Мэдээний өрөөнд дэгнэхтэй ажиллалаа.